Засаа мэн ноо намайг сүргэдэг. Би өнөөдөр та нартай Facebook-ийн зар сурчилгааны тухай уулзсан юм аа. Facebook сурчилгаа танд зар сурчилгааны талаар суралцах шаардлагагүй зөвхөн мэдээлэл ашиглан төлбөртэй сурчилгаа хийж болох тал дээр боломж олгодог байгаа. Facebook-ээр зар сурчилгаа хийхээр бол тэр олон хүнд хэдэн дөрөв зарцуулж өрөх вэ гэдгээ тооцоолохоос гадна зар сурчилгааны үр дүнгээ хэмжих боломж олгодог. Та өөрийн сурчилгаагаа бусдад үзүүлэхэд та ямар мэдээлэл ашигладаг тухай ойлгох хэрэгтэй. Ингэвэл танд сурчилгаа хийхэд илүү хялбар байх болно. Та зар сурчилгаа явуулах мэрэгжлийн хэмжээний мэдлэггүй байсан ч Facebook дээрх зар сурчилгаанда өгөгдлүүдийг ашиглаж сурчилгаа хийх боломжтой байдаг. Тэгэхээр энд юу хамаардаг гэдэг нь таарцгаая. Нэгдүгээрт нь таны хийсэн үйлдэлээс болж Facebook сурчилгаа танд дарагддаг байна. Хоёрдугаарт нь таны тараасан мэдээллээс болоод зар сурчилгаа танд дарагддаг байна. Гуравт нь вебсайт болон аппликейшнд холбогдсон байдлаас болж танд зар сурчилгаа харагддаг байна. Таны байршил хамгийн сүүлд нь энд нөлөөлдөг байна. За энийг хэдүүлээ тус бүр дээр нь богинохан хэмжээний жишээгээр тайлбарлая бол ойлгох болно. Хамгийн гол нь та үүнийг ойлгосноороо зар сурчилгааг бусдад илүү их хүртээмжтэйгээр хүргэж чадах болно. За ингээд нэгдүгээр хэлэх маа хамтаарцгаая. Таны хийсэн үйлдэл. За Facebook бүтээгдэхүүнээ хэрэгэлсэн болно. Таны хийсэн үйлдэл сурчилгаанд нөлөөлдөг. Тэгэхээр зар сурчилгаа нь таны Facebook дэх бүтээгдэхүүнээ хэрэгэлсэн байдал болон таны итгэдэг үйл ажиллагааны дагуу харагддаг. Та болон таны найзуудын таалагдсан хуудаснаас хамаардаг байна. Таны Facebook болон Instagram дээрх мэдээллээс мөн хамаарх нь байна. За Facebook дээр та чекин хийсэн бол сурчилгаа танд харагддаг байна. За нэгдүгээр шалтгаанаа ингээд ойлгоод авчлаа. А гэхдээ та Facebook зар сурчилгааг өөр дээрээ харуулах үгүй бас шийдэж болдог байна наа. За нэг хамтдаа хаалцгаая. Та Facebook-ийн сурчилгааны тохироог тохируулдаг хуудас руу хандсанараа та энэ мэдээллийг мэдчих боломжтой байдаг. Нэгдүгээр таны сонирхол зар сурчилгаа харагдтал нөлөөлдөг байна. За энэ дотор болохоор за бизнес, мэдээлэл, entertainment, хобби, технологи, аялал, хүмүүс тэгээд бусад сонирхдаг төр категориуд хамаарагддаг юм. Тэгэхээр энд байгаа сонирхсан хуудсууд бол та өмнө нь хизээний цаг дарсан хуудснууд ба. Тэгэхээр эндээс жишээлбэл social media examiner гэдгийг тавсдагчвал энэ хуудснаас тань дахин зар сурчилгаа харагдахгүй байх нь наа. За энэ мэдчилэн та өөрийнхөө лайк дарсан, за тэгээд холбогдсон вебсайт, application, store-ууд, дэлгүүрүүд зочсон хуудсуудаа хараад эдгээр хуудснуудаас дахин дуудаа хийж өгөөрэй. Ингэснээрээ та сурчилгаа авахгүй байх боломжтой байдаг. За дараа нь болохоор таны хувийн мэдээллүүд энд маш тодорхой харагддаг байна. Эдгээр төрлийн мэдээллүүдээс хамаарад надад сурчилгаа ирэх боломжтой байдаг байна. За үргэлжлүүлээд хоёрдугаар шалтгаан руу орцгоё. Таны бусдын бизнестэй холбогдсон байдлаас салтгаалж сурчилгаа танд харагддаг байна. Та бусдын зорилготой хуваалцсан мэдээлэлд лайк тавьсан байх, түүнийг шеэр хийсэн, бизнес хуудас болон группүүдэд утасны дугаараа имэйлээ ямар нэгэн байдлаар бүртгүүлсэн зэрэг мэдээллүүдийг нэгтгээд Facebook алгоритм таны хувийн хавц тэргийг үүсгэж өгдөг байна. Тэгэхээр нийт хэрэглэгчдийн чагсаалтандаа таны хувийн хавц тэргийг яадаг вэ гэхээр тантай төстэй хүмүүстэй хамт нэг болгон бүртгэл үүсгэдэг байна. Дараа нь эдгээр бүртгэлийг ашиглан зар сурчилгаа явуулах гэж байгаа хүмүүс болон бизнесүүд зорилттой зах зээлээ үүсгэхдээ энэ мэдээллийг ашиглаж сурчилгаагаа явуулахыг хичээдэг байна. За тэгээд энэ зүйлүүд нь яаж үүсгэдэг вэ гэхээр мэдээллийн хуудсанд имэйлээ бүртгүүлсэн байдал, жижиг төлөвлөрүүдээс ямар нэгэн худал тавлт хийсэн, хямдрал болон купонтай аливаа зүйл өөрийгөө бүртгүүлэх байдлаар мэдээлэл өгдөг байна наа. За хэдүүлээ үргэлжлүүлээ 3 дахь шалтгаан руу орцгоё. Таны вебсайт болон аппликейшн дээр хийсэн үйлдэлүүдээс бас хамаардаг байна наа. Таны ашигласан зочилсон вебсайт болон програмууд Facebook Pixel зэрэг бизнесийн хэрэгслүүдийг ашиглаж Facebook-ийн сурчилгаанд ашиглах боломжийг олгодог байна. Та ямар нэг хувц эсвэл ном харахаар веб рүү нэвтрсэн бол та тэрхүү хуудсны болон бусад сурчилгааны бай болсон гэсэн үг. Та яаж сурчилгааны бай болдог вэ гэхээр та нэгдүгээрт нь вебсайтыг сонирхсон байв. Growth.mn руу орсон тохиолдолд та манай вебсайтны сурчилгааны бай болох. За магадгүй гар утсан дээр ямар нэгэн аппликейшнийг та татж хэрэгэлсэн үед зар сурчилгааны бай болдог байна. За 3-дугаарт нь болохоор Messenger web application дотор худалдаа авалт хийхдээ бараа бүтээгдэхүүнийг сагсан тэгэхэд хангалттай байх нь. За энэ мэтчлэн та онлайн орчинд ерөөсөй хийсэн үйлдэлүүдээс хамаарч та Facebook-ийн зар сурчилгааны бай болдог байна. За 4-дүгээрт нь таны байрлал үүнд хамааралтай. За Facebook дээр байрлалын талаар маш дэлгэрэнгүй мэдээллүүдийг зар сурчилгаан дээр ашиглаж болдог байна. За жишээлбэл өөрийнхөө байрлалыг харъя л да. Өдрийн байдлаар бол би 3 газар явсан байна. За ингээд би өөрийнхөө байрлалын талаар мэдээллийг Facebook маш дэлгэрэнгүй өгдөг байна.
таач мөн ялгаагүй маш дэлгэрэнгүй өгдөг байна. За ингээд гүйлгээ тарахад Улаанбаатар хотод би хизээ хизээ хаана ямар үйлдэлүүд хийсэн бэ гэдгийг Facebook дээрээс маш тодорхой харагддаг байна. Энийг зар сурчилгаа хийх ашиглаж болдог байна. За үргэлжлүүлээд слайд руугаа орцгоё. Тэгэхээр таны хамгийн их цагаа өнгөрөөдөг газрууд эсвэл тантай хамаарльтай хүмүүсийн байшлаар дамжуулж танд зар сурчилгаа хүрдэг байна. Энэ мэдээллийг яаж авдаг вэ гэхээр саяны жишээнээс гадна та хаанаас интернетд холбогдсон бэ? Хаана гаруудсан ашигласан бэ? Facebook, Instagram бүртгэл дээр байшил байхад хангалттай гэдэг юм. Тэгэхээр эдгээр дөрвөн зүйлээс хамаарад танд зар сурчилгаа харагддаг байх нь вэ. Энэ дөрвөн зүйлийн утга учирыг тайлбарлах юм бол Facebook Ads Manager-ээр ороо та зар сурчилгаагаа явуулахдаа эдгээр нөхцөлүүдийг сайн санаж аваад аудишнөө үсгээд төлбөртэй зар сурчилгаа хийж болох нь байна. За үргэлжлүүлээд сурчилгааныхаа талаар дээр өгүүлсэн зүйлсүүдэд нэгдэд үзвэл спонсорд буюу төлбөртэй зар сурчилгаа танд яагаад харагдаж байгааг ойлгож авцгаая. Линкийн тул та өөрийнхөө профайл хуудас руугаа нэвтрж ороод ямар нэгэн спонсорд буюу төлбөртэй зар сурчилгааны баруун дээр байрлах гурван цэгн дээр тараад харцгаая. За би нэг жишээгээр бодтоогоор харуулъя. За энд спонсорд гээд төлбөртэй зар сурчилгаа надад ирсэн байна. За энийг ингээм хамтдаа харцгаая. Why am I seeing this ad? Энэ яагаад надад харагдаад байгаа юм бэ? Энэ зар сурчилгаа. Тэр би энийг дараад харангууд надад энэ зар сурчилгаа яагаад ирээд байгаа шалтгаануудыг харуулдаг байна. Тэр би энэ бага мэдээллүүд нь надад энхүү зар сурчилгаа ирж байгаа шалтгаан тайлбарлаж өгсөн байдаг байна. Магадгүй энэ төрлийн зар сурчилгаа авахыг хүсгүй байгаа бол та хамгийн доор байрлах энэ товчлуур дээр дарснаар та зар сурчилгааны өмнө тайлбарсан хэсэг рүү очиж зар сурчилгааныхаа тохиргоог харагдуулахгүй сонголтыг хийж өгч болох нь байна. За хэдүүлээ өөр нэг сурчилгааг хэдүүл харъя. За энд байгаа сурчилгаа энд байгаа зүгээр энгийн постнуудад яагаад харагдаад байгааг тийм бас харъя. Тэрэнэл маш энгийн миний найз учраас тэгээд би бас энэ группийн гишүүн учраас гэдэг тэгээд энэ найзынхаа би постн дээр лайк дарсан учраас надад тарагддаг байна. За энэ мэдчилэн та өөрийнхөө яагаад энэ постууд танд харагдаад байгаа яагаад энэ зар сурчилгаа танд харагдаад байгаа вэ гэдгийг та бүхэн надад мэдэж авлаа. Дээрээс нь харагдах болон харагдахгүй байх тохиргоог өдөрдөж болдог байна. За үргэлжлүүлээ зар сурчилгаа хийхдээ хэрхэн зорилт зах зээл үүсгэснийг Facebook зорилт зах зээл рүү чиглүүлж өгдөг талаар ойлгож аваад мэдрэгж хэлье. Өндөрлөё. За ийм учраас онцгой зарууд танд харагддаг байна. За үргэлжлүүлээд Facebook дээр та зорилт зах зээлээ хэрхэн сонгож үүсгэснийг Facebook яаж бусад хүмүүст харуулдаг вэ гэдгийг хэдүүлээ мэдээд авцгаая. За би дугуй сонирхчдад зориулж дугуйгаа борлуулах тийм сурчилгаа явуулахаар төлөвлөсөн гэж бодоод зорилт зах зээлээ үүсгэе. Тэгвэл би 18-35 настай эмэгтэй манай дэлгүүрээс буюу миний яг одоо энэ байгаа газраас 1 км радиус идэвхтэй амьдардаг эсвэл тэгээд сонирхолтой дугуй гар утас хэрэглэдэг юм хэрэглэгч гэдэг би чиглүүлж өгөх нь. Тэгэхээр Facebook миний энэ үүсгэсэн аудиенсыг ашиглаад iPhone хэрэглэдэг, дугуй, кино, хоол сонирхдаг, хаол дүрний 4-р хоолд амьдардаг эмэгтэй 30 настай юм хүн рүү таны зар сурчилгааг хүргэдэг байна. Энэ мэдчилэн та Facebook зар сурчилгаа танд яагаад харагдаад байдгийг та яаж Facebook ашиглаж өөрийнхөө зорилт зах зээлээ үүсгэж хэрэглэгч рүүгээ зар сурчилгаа хүрдэг аргыг мэдчих анлаа. Энэ удаагийн хичээл сонирхолтой байсан гэдэгт итгэж байна. Илүү их мэдээлэлтэй болж илүү их зүйлийн талаар сурахыг хүсвэл манай сошиал багцыг сонгоод ороод ирээрэй. За энэ хичээл таалагдсан бол лайк дарж бусадтайгаа шеэр хийж сэтгэлээ бас хуваалцаарай. Дараагийн хичээлээр утгагүй уулзцай. Түр баяртай.